Даатгалын нөхөн төлбөр тавхны тайлан дээр даатгалын нөхөн төлбөр 94.2 тэрбум төгрөг одоо олгосон байна гэж мэдээлэл гарлаа. Тэгэхээр энэ даатгалын компаниуд маань тухайлах юм бол автомашины бүрэн даатгал, жолооч хариуцлагын даатгал гэж авчихаад эргэж янз бүрийн ямар нэгэн асуудал гарахад тухайн одоо автомашин гэмтэл авсан байлаа гэхэд мэрэгжлийн байгууллагаар үнэлгээг нь гаргасны дараа тухайн үнэлгээг хүлээн зөвшөөрөхгүйгээр өөрсдийнхөө үнэлгээг ярьчмуу нөхөн төлбөр олгодог асуудал. Энийг хэрхэн шийдэж болох вэ? Ер нь ямар гарц байгаа гэж харж байгаа. Энээс болоод ямар асуудлууд үүсдэг вэ гэхээр за мэрэгжлийн тэр үнэлгээний баг нь болохоор за нэг дүн хэлдэг. А даатгалын компани өөр нэг дүн хэлдэг. Тэгээ дунд нь болохоор нэг баахан мөнгөний асуудал гардаг. Тэгээ нөгөө хохирсон нөхөр нөгөө асуудлаа шийдэхин тулд шүүхэд ханддаг. А шүүхэд очингууд нөгөө шүүх нь нэг жил 2 жилийн дараа тэр асуудлыг шийдэхээр нөхцөл байдал үүсдэг. Ингээд нөгөө шүүх дээр ачаад нэмэгддэг, хэрэг үүсэх юу шийдэгдэхгүй байгаагаад иргэдийн бухимдал төрдөг гэл ингээд нийгмийн бухимдал нэлээд тийм бухимдлууд төрөд байгаа асуудлууд бас байна л да. Тэгэхээр энэ даатгалын компанитай холбоотой, үнэлгээнтэй холбоотой эргээд энийг нөхөн төлбөр олохтой бүрэн одоо шийддэг тэр тухайн үнэлгээний компанитайгаа бүр нэг одоо нийцсэн байдлаар үнэлгээ гаргадаг энэ боломжийг бүрдүүлэх боломжтой юу гэдэг. Энэ дээр нэг хариулт өгөөч. Санхүүгийн зохицуулах хорооны ажлын албаны дарга Жамба Жамц Батлуут гишүүний асуултанд хариулъя. За даатгалын салбар дээр ялангуяа энэ арилжааны даатгалын салбар дээр даатгалын тохиолдлууд маш их үүсдэг. Даатгалын гэрээн дээр үндэссэн тохиолдлууд. За үүн дээр бол яг таны хэлж байгаа даатгалын хохирлын үнэлгээнд дээр бол маш олон маргаанууд байдаг. За өнөөдрийн үйлчилж байгаа хууль эрх зүйн зохицуулалт бол 2003 онд батлагдсан даатгалын тухай хууль, даатгалын мэрэгжлийн орцогчийн тухай хуулиар өөрөөр хэлбэл 20 жил энэ даатгалын харилцаа зохицуулагдаж ирсэн. Тэгээд энэ хуулийн зохицуулалтаар бол өнөөдөр даатгалын хохирлын үнэлгээ бол зайлшгүй гарна. Тэр хохирлын үнэлгээг бол даатгагчийн томилсон даатгалын хохирлын үнэлгээний компани хохирлыг одоо гаргаад түн дээр үнэлж даатгалын төхөнд төр болгоно л гэсэн юм зохицуулалттай. Төр хорон дарга танилцуулган дээр маш тодорхой хэлсэн даатгалын салбарын саяны миний дурддаг хоёр хууль нэмээд жолоочийн даатгалын албан журмын даатгалын тухай хуультай энэ гурван хуулийг бол бид бүхэн боловсруулаад засгийн газраас өргөн барьхаар ажиллаж байгаа хороод боловсруулсан сангийн хамт хамтраад энэ хуулийн хүрээнд бол одоо яг энэ мэрэгжлийн байгууллагууд ялангуяа энэ одоо эд хөрөнгийн хохирлын үнэлгээний байгууллагууд замын цагдаагийн одоо тодорхойлолт гэдэг одоо яг иргэдэд даатгалын нөхөн төлбөрийг олгоход үнэхээр хүндрэлтэй байдаг тань хэлж байгаа энэ асуудлууд бол яг хууль эрх зүйн орчинд маш тодорхой зохицуулъя гэсэн юм одоо хуулийн төсөл боловсруулагдчих явж байгаа энэ хаврынхаа чуулганд эдийн засгийн байнгын оргоор дамжаад их хурлд хэлцэгдээд явна гэдгийг тав хүн хэлээ. А зөвхөн батлууд гишүүний асуудал дээр нэмээд саяных дээр хэлэхэд бол ерөнхийдөө албан журмын даатгал, сайн дурын даатгалын хоёр төрөл байгаа. Зөвхөн албан журмын даатгал дээр харьцангуй олголт бол доктортой явдаг. А сайн дурын даатгал дээр нэлээ юм үнэлгээний хохирлын үнэлгээнд дээр даатгалын одоо зүйлийн үнэлгээнд дээр нэлээ маргаанууд байдаг. За дараагийн дугаарт нь бол та тэр эрүүл мэндийн ажилтны даатгалыг гээд маш чухал асуудал хөндлөө. Яг энэ асуудлаар Чин Зориг сайд хорон дарга хоёрын хамтарсан ажлын хэсэг тушаал батлагдсан. Өөрөөр хэлбэл даатгалын одоо эрүүл мэндийн ажилтны хоёр төрлийн даатгал байгаа юм. Өөрөөр хэлбэл нөгөө хариуцлагын даатгал, мэрэгжлийн хариуцлагын даатгал, за нөгөө талаас эрүүл мэндийн ажилтны өөрийн даатгаж байгаа даатгал. Энэ хоёрын эрсдлийн даатгал өөрөөр маш эрсдэлтэй орчинд үйл ажиллагаа явуулдаг. Тэрийн даатгал нь нөгөө талаа мэрэгжлийн хувьд орчин тойронд асар эрсдэлтэй үйл ажиллагаа явуулдаг учраас тэрийн даатгал гэсэн ийм хоёр төрлийн бодлого яваад яг энэ дээр эрүүл мэндийн ерөнхий хувьд нь өөрчлөлт оруулахаар хамтарсан ажлын хэсэг гараад хуулийн төсөл эцлэгдээд боловсруулсан хилцэгдээд явж байгаа. Тэгэхээр энэ хүрээндээ бол эрүүл мэндийн яамнаас эцсийн газраас хороотой хамтраад яг энэ эрүүл мэндийн даатгал, эрүүл мэндийн ерөнхий хуульд бол өөрчлөлт оруулад энэ асуудлыг бол заавал даатгалт дээр нь зайлшгүй болох ёстой юм байна. Ягаад гэхээр орчин тойрондоо эрсдэлтэй орчинд үйл ажиллагаа явуулдаг мэрэгжил, мэрэгжлийн хариуцлагын даатгал нөгөө талдаа өөрийнх нь эрсдлийг даатгасан ийм хоёр төрлийн даатгалыг бол заавал даатгалтаа болохоор ажиллаж байгаа. Энэ одоо хууль эрх зүйн орчин зохицуулалттай болсох юм бол нэг эрүүл мэндийн салбарын 50 орчим мянган эмч эмнэлгийн ажилтны даатгалын асуудал бол зохицуулагдаад хамгаалагдаад явах юм а. Тэрийг хувийн арилжааны даатгалын компаниуд чөлөөт өрсөлдөөний үндсэн дээр хийгээд явна гэж ойлгож байна. За ажиллаа.